Та сайн бацхан юу хийх цаанаас ингээд Minecraft 1.9 судлах үйл ажиллагаа эпизод 2-оо эхэлцгээе. Хоёул доош гарч майн хийх юм уу? Чи эсвэл тэр юугаа дуусгах юм уу? Ий хөрөө өөрийгөө хардталцсан. Ий гахаалчлаа. За тэр сетэрг угаас гахаад хийчихгүй гэсэн. Майн хийх үсвэл яах вэ? Сумг болчлоо. Би мод авахар явлаа тийш. Сайн уу? Би ч гараас ч хангалт. Бамбагаар хамгаалч болж шээ, уу болж шээ. Төмс унтсан тийм. Төмсөр яа дээ. Хэрэгтэй шээ. Тэр төмсийг авчаач. Миний төмс. Бэж би энд мод авч шээ. За, майн ихэр доош явах уу? Эсвэл чи ой, юу лав асгацсан юм бэ? Хөөе, майн ихэр доош явах уу? Эсвэл чи энэ юугаа хийх юм уу? Би энэ юм бичлээ. За. Крипер. Хаанэ? Миний хойно юм уу? Цэслүүлчээрэй. За, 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 би шууд явлаа. Яса. Йоо, нөө гал дуртилчлээ. Төмсө яасан? Төмсө тэрчилт. Надаа байгаа ш тахын. Би энэ майны гадаа тавьчихсан. Үхлийн юу ч их тийч өөрийн шараа мороо хөргөлцөн. Амар ш тийм мобч мөр амар болцсон ш тийм. Энэ баг режентэй адилхан хурд нөхдөг болсон ба шүү дээ. Юу дэлбэрээд байгаа юм? Ээ чаас өвчээгүй зү дээ. Тэнт нэг айрын байх шиг байна. Үнгэр зөнд оо тэнт бас нэг айрын ба шүү дээ. Зөндө айрын байна оо. Оо энэ бамба ямар ятаргатай. Бамбага тайлцаа. Бэно. За, би микрофон хаац хөл гэж бодлоо шүү дээ өөрийнхөө. За, за, за. Шүүч юм доор нэг аяр байх шиг. Ой, баг режен юм биш үү? Би нэг фол дамж авал нэг секундын дотор нөхчлөө шүү дээ. Regeneration voice нэг баг хасцсан биш үү? Зас би нэг болоо. Ишээ болоо. Мангар хорд нөхдөг болцсон болоо. Regen энэс хордоо. Хоёлаа нэтер лөө хийзээ явах бай. Diamond олсныхаа дараа л явах хэрэгтэй тий. Эндрю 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 явж яах ч байгаа. Тэгвэл дуусчих тийм байгаас на Minecraft 1.9 ч. Дуусгүй цаашаа ялж явах юм яа. Нэнд дүү. Гэтэ хоёуланд Эндрю ай хэрэгтэй шүү дээ. Юу гэвэл Эндрю ай хэлдэг лөө.
Эндер ай хэрэгтэй шүү. За за хамтарч. Гэхдээ юу штэ? Эхлээ нэдр лөө очисон дээр хаа. Нэдрийг бас шинэ юм нэмэгдсэн байж магадгүй шүү. Миний пик ахс дуусчлаа. Йой ханад. О гот дамин. Энэ ингээд зүгээр авагдахгүй. Гурв дээр дарангууд. Одоо энэ Furnace дээр дарж байгаа гурв дээр дарангууд яг энэ гурв дахь энэ үндэр дээр очдог байхгүй. Тэгсэн чи юурээс авагдахгүй. Болцсон байл. Болч л юм. Болч л. Үгүй болохгүй юм чи өөрө харахгүй юу? Минийх болж байна. Би одоо чинийх яаж? Чи суугаа байхгүй юу? Чи хурж ирээд харахгүй юу? Одоо чил би 3 дээр скол миний keyboard ажиллахгүй. Миний keyboard ажиллахгүй ч гэж байхгүй л дээ. Чинэл ажиллахгүй байна шүү дээ. Тэгээд дууга даашаа бууга тэр. Оо, скриншот хийчихлээ. 29 дээр байгаа мэн. Доошоо бууж diamond олъё хэлсэн. Diamond олъё л доо. Diamond гүчи яаж нэдрэл явах гээд байна. Тэгээд энэ cheat-мент хийж байгаа яа. Яваа да. Ой энд юу вэ шүү дээ? Хоёр эндермен байна шүү дээ. Алцхо. Эндер ай унчих магадгүй шүү дээ. Наад чи зомби. Үгүй энэ хажид байна. Энэ хажид. Энэ сүудэрт байна. Харахгүй нь чи. Би нүдрөө нь харчих уу? Яаж алхах вэ гэдэг шүү дээ. Үсэрч юм уу? Тий, ус руу үсэрч. Ус эсэ. Одоо ус авахгүй наа чи. Юм унсан уу? Юу ч онсоггүй шүү дээ. Хоёлаа нөгөө лүтэнгтэй сэлмээр. Оо, ямар хүчтэй юм бэ? Лүтэнгтэй сэлмээр алсан дээр юм байна. Тэгэхгүй тэндээс юу ч орохгүй юм. Йоо, ямар амар чаг дуутай юм бэ? Чи ус авчрахгүй байсан. Ус авчраа тэгээд усаа урсгаад доош оогоод ирчихсэн. Тэр дээр шин лава гараа. Лава гараа ирчихсэн. Өөрөө шитгах гэж байгаа юм аа хайш. Аа? Угаас өөрөө шитгах. Ус суйсайдер чи яах гээд. Чам шиг лава руу. Тэр чинь зүгээр осол байсан. Дээрээс чин лава. Oh my god. Нөгөө ямар хурд өгөхэд өгөөч. Өө нэг эндер ферл унагаалаа. Өөр юм унагаас. Даша бохо. Би энэ юугаар орхичихоо. Айрнуудаа орхичихээ халаад. Оо гот дайм. Энд ямар хурд хөдөлгөөнт болсон энэ юунууд нь? Скелетон зүр гүгээд ирж шít. Харснаа чи гүүж яхана. Тэр дэн дээр зөндөө айрн байна. Авсан дээр аха те. Анивил манивил хийхэд хэрэг болох байх. Анивилар ч яах вэ? Татас бой бой. Нана зүгээр айрнуудаа хийгээд орхичих. Шууд шууд ингээд тас бооч. 11 рүү. Таймд яг 11-т эвэндэл байдаг байгаасаа та. Байгаасаа билээ дээ. Яг ч 18-д хийж байгаа. 18 аа? 11 үсттэй. 11-д хэлчихлээ. Тэв. Найц ч арихраад. А зомби юу? Яо. Кол болсон. Тинэгтээд байгаа. Энэ ойрхон агуу байна уу? За зин энэ зомбины архирж байгаа зүгээр байна чи. Архирна гэх юм одоо. Юу гэх юм. Дугарж байгаа зүгээр байна чи.
хөрчгөн гээд хэлчихэрэгч. Хаана? А энэ тоглоод. Дээрэс надаа аяр байгаа шүү дээ. Авуулаа. Ах юм уу? Аяр ах юм уу? А байгаа юм чам. Энд дээр тоглоод ах. Өө энэ шүү дээ. Би өөртөө юу сэлэм хийлээ? Аяр сэлэм. Минийх дууссан шүү дээ. За хүрээ дэр. Энэ агуу за муу юм шиг байна. Агуул юм шиг. Баахан лапс мапс л ах шиг. Хүрээ дэр чи юу хийгээд байгаа? Пик. Аа. Баах лапс болчлоо. Хөшөө. Хөшөө. Diamond. Яг энэ зөвхт нэг аг байх шиг. Төмөрөөр яах вэ одоо? Хангалттай төмөр багчаа. Хаан дөгөрөөд авах вэ? Дээр дөгөрөөд авах багт. Донд юу? Тэ. Дээр дөгөрөөд авах шиг байна. Э, наш ишээ. Ууш, шууд гүгэ явчихт юм. Болсон шүү дээ. Болсон ч гэсэн. Өө ин баха амттай шүү. Бэж агаар би бамбага цөгөт. Тэгээд илэрч үх. Хоо, бамбар алгалчт юм ба шүү дэлбэрэлтээс өө. Эрэхтэй юм байна. Холч би дэлбэлээ. Тэрийг халах. Холдоч, холдоч. Ой. Над руу гүгэж ич. Холд, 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 холд. Холд. Бамбаг юм биш бас их орд гарах дуртай байд чи. Мапод нь ихсэж юм уу? Алах нэ. Oh my god, гинт гарч ирэх. Хойд ийм байдалтай бол эндэр явахгүй мэнэ. Лавад уурчт. Ишээ. Ишээ. Оо алчлаа. Холч. Доотлын дор чи ухлааш. Лапс байна. Редстон. Агу байна. Усаа явид ирэхгүй. Усаа асгачаач биш. Гочи. За хуцаад хэлгүй асгаа. Аач авцсан. Асан жаа юу. Diamond хэрэгтэй шүү дээ. Лапс хэрэггүй шүү дээ. Лапс хэрэгтэй шүү дээ. Лапс надад 26 шүү дээ. Наад чи тэгэл. Юунд төрөх гээд байгаа чи лапс. Ууч
Тааштай дүндүү л юм байна шүү дээ. Redstone хэрэг болохгүй байх тий. Бараг level авах хэрэг бол. Хоёул Nether руу явах хэрэгтэй юм байна аа. 30 level авах хэрэгтэй. Хитэн бийт. Энийг айгүй гэж лаач. Хм? Лаач. Лаач хаалга байлээ. Чи зургийг нь харсан юм ааш. Юу олсон уу? Diamond олдохгүй л ах шиг байна. Наагүй ч ингэ дуусчихом. Би нөх хурц хийж байгаа энэ gravel нүтэг авъя. Бид нэр сум хэрэгтэй шүү дээ бас. Скелтон спавнер олцсон. Аа. Капоныч чангалахас. Одоо энэ гравлны ард даймонд байгаа гэдэгт би итгэлтэй. Гэс гараад байна. Аа? Шорооны ард. Гравлч ялхаг шүү дээ. Ялхаггүй. Би хэд дээр явж байна? 12 дээр уулын цэвэл явж байгаа юм шиг. За ил ийш явах юм. Ингээд street mining хий. Diamond болохын тулд. 11 дээр байх болцсон болов уу? Чиний бүрнэс хийж байгаа энэ айрнуудыг аваад тавьчих. Буцаж явах замд аваа юм шиг. Алт болсон юм уу? За, би л өөрөө л тавих бас. Таймд олдох нь уу? Redstone л олох шүү дээ. Энэ Redstone-ийн хажид уулна байдаг. Агуу олчлаа шүү. Миний агуу юу? Агуу биш юм шиг байна уу?
Эндээс ус авчихгүй юу чи? Одоо усраа л. Аа зөв. Хоёул 9 дээр ухаад штэ тийш бол. Тийш 2 блок. Ядаж 5 даймд олчихвол тэгэл жижиг олчих гадтай байдаг. Яса. Даймонд. Хотлоо яриад. Оо ямар азтай юм хит юм. Орхиож явцсан биз тэг чи. Би юу? Энэ хинийх нь авсан заа. Чинийх штэ. Минийх штэ. Би эндээс явсан штэ. Чи суугаа болохоор орхиож явсан. Хоёр даймонд юм уу? Одоо дахин нэгээ олцох. Тэгэл хойлоо. Enchantment table-тай олчлаа шин. Хойд enchantment table хийгээл тэгэл энэ episode-д басах гэдэг. Тэний хитэн K үржилэл. K үржилэх нэр юу юм бэ л шин. Амар олон XP өгт юм бэ л. Нилээ олон карта олчлаа. Хэрэгтэй л. Хуцаад би удахгүй даймонд олно шүү дээ. Аники чинь. Ха? Аники чинь. Аники хуцаад байгаа. Даймонд олох юм хэцүү илүү. Кодтэй. Уул нь агуу байсан бол агуугаар гүйсээр хаа олох л юм. Чи ухчих юм уу? Хаан юу хийгээ яваад байгаа? Ма? Ухаал юм аа шүү дээ. Зөндөө олныг хийд юм бэл үү? Яах вэ? Тэгэхгүй бол байн байн дуусаад байгаа. Наад тайм чи бүр дээр байсан уу юу? Жохон дээр байсан уу? Тийм жоо. Тэгвэл хоёул жохон дээш явах юм. Яаг зүйл юм бэ? Доош дээш. Би нэгэр дээш явах. Чи яг доор нь даймонд явлаа.
Twitter-ийг яасан юм бэ? Яасан гинэ? Creative-ийг. Яг цаан creative. Чи тоглолт юм уу? Үгүй шүү дээ. Модерац шүү дээ тэр чи. Хөө орохгүй бахаар. Ха? Кирэ. Афтер тач чи. Юг нэ микрофон лог ойрд чи юу сонсохгүй. Афтер цай чи гэж юм. Мэдхгүй. Чи чи. Би тийм мэдхгүй бас. Зэрний хөшөө. А чи юу? Би энэ нас харж байна. Аа бацаан багтай байсан. Бацаан багтай үздэг байсан юм аа. Чамаа. Чамаа гэж бацаад байна. Чийцэн бацааж таа. Чицэн юм гэж байна. Энэ колнод донд байхгүй л ах та. Яс боч хийж гарахгүй. Би даймонд олоогүй шүү дээ. Угаас нэг юм ахаа л үлдсэн. Ха? Ахаа. Бацаад бай. Би ч ахаа гэж хэлсэн шүү дээ. Чи яхад дэш явах гэж юу болохоос. Чи яг эх даймонд байгаа гэж хэлсэн. Чи микрофоно тэр ундрааж та. Би агаа сонсоод байна. Микрофоно түр хаачих төгсөө. Заац. Йоо, энийг дайм гэж харлаа шин. Diamond хэрэгтэй байна. Йоо, diamond гэж хэлж чадахгүй шүү дээ. Танад нас болоод. Oh my god. Нада мод дуусчлаа миний мод. Төрөө гэж юм блэ. За за дараа нь лед хийхээс. Redstone-аас өөр юм өгөл дөө. Diamond өгөлтөө, diamond өгөлтөө. За микрофон нээнэ. Юу олдохгүй юм шиг, агу олдохгүй юм шиг. Оо, агу болсон шүү. Нааш өрж ирээр. Энд нэг эндермен дуугарч. Чи чигээрээ ухааг уу? Үгүй. Яг ийш. Тэгээ даваа тусаамаа. Уцааж өгч. Тэ. Чи наа харж байна уу? Энд л дугаараад байна. Зомби дугаарч. Одоо эндээс л даймонд олно да.
А чи миний ард эс юм? Хоо, охраро, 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 хатар. Ха-ха. Бүгдийн дил багсан. Энд зэрэг бэрлээ. Ямар олон моб бэ? Diamond. Yes. Дэрэдэ. Оо, creeper. God damn. Creeper болох нь нөгөө diamond-ны хажид байдаг гэдэг нь үнэн л юм биш. Энтгий цэвэрлж байгаа diamond авнаа. Бити миний diamond төрөөрэ. Don't touch my diamond also. Чи авц юм шүү дээ. Хөө. Авэ тэр гөлөг минь хитэн diamond байсан юм. Туслаарай. Энд чам хүний diamond аваад гэсэн юм уу? Миний юм дээр бэлд зүг. Юу diamond вэ? Солирхаа diamond гэсэн. Аа, шүү. Одоо энэ хэсэг хийдэж ш тоосахгүй шүү. Наваг аваагүй тохиолдолд хийдэж ш тоосахгүй. Таа, би энэ diamond авлаа. Чиний аз олж энд ойрхон diamond байсан. Аз олоогүй байсан. Яасан бэ? Миний diamond. Чинийх биш ба энэ чи минийх. Гэтэл чи ямар муухай санаатай гэдэг. Ийм санаатай хэзээ ч би амьдралдаа харж байгаагүй. Ох, карат оллоо. Юу луу оллоо. На хараад нээрээ. Карат гэдгүү ялш шүү. Чоосоос буруу хэлчихлээ мэ. Энэ ого аа. Ханиадтай болохоор ханиадтай болохоор буруу хэлээд штэ. Оо мо. God damn skeleton. Өөрөлдөх. Оо дахиад аюунд олсон шүү. Big rate юм бэ. Өөрөө одоо л мэдэрлээ. Хүй адач яаж ч юм байх ч хүн хараад зогсоод. Йоо эдэр чи ямар удаа хөхт юм бэ? Үшээ юм олдох нь наа чи. За за дээшээ гарах уу? Төгсөө. Хөш. Бэно. Өгчээгүй зү. Төгсөө дугартай юм. Бэно. За бацаа. За урдлаа ш тэгээд. Яагаад дуугаа аваарац? Чи юу авсан юм уу? Обсидиан авсан юм дөрөв ширхэг. За яваа юу. Хаагур ирлээ. Энэгээр явлаа. Эндээгүүр. Хоёул энэ агууг нэг бисэн дуусгачихад явъя. Тэхэд өшөө diamond ээж магадгүй. Заа заа ярьшигш. Тэнд нэг зомби дуугарч л байна. Тэгтээ яах вэ? Эндээс л ирсэн шиг санагдаад. Аа эндээс ирсэн. За хордоо яваарай. Зүгээр өсрөөс өсрөө явчих таа. Тэр нь хортон байт. Чи өсрөөс явахгүй юм уу? Өсрөөс явж шít. Аа, яг өсрөөс харагдахгүй шít. Нөгөө юу дуусчлаа? Мах дуусчлаа. Ээ, доор унтсан. Би чааг даад гарцсан. Ха ха ха. Хөөе, чи зүгээр байл да. Бити хүний амьдрал цадаа болж идэхүү. Амдэрлий сата. Энд дэр нэг фурнс тавьсан л ахс та. Хөөе, фурнс өнгөрөө цаана. Өнгөрүүлж яах гэдэг. Фурнс дотор зөндөө болно. Оо, энд биш юм байна. Яв яв. Нийтлээ хай тавьсан. Энэ миний ухсан юу юм штэ. Юу штэ. За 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 яв. Оо, энэ. 26 айра. Yes.
Би ерөөсө Diamond Slim хийгээл тэгэл. Enchantment хийгээл. Enchant хийгээл тэгэл. Shot Nether л очилаа. Эсвэл хоёулаа Nether л эхлээд очиад Enchantment хийх юм уу? Гэтэд очиад level авчаад тэгээ Enchantment хийсэн дээр өстэй тий. Чи хаана вэ? Хаагуур яалаа. Энэ өстэй ааш өрөдөртэй. Ой, ааш өрөлдөв л да. Өрөдөр. Өрөдөр ойсога. Эс. Зүгээр миний торчийг дагаа явцгаая. Чи бол хэзээш торч тавьж явахгүй шүү дээ. Яа. Зай зинэнгээр дээш нэ гарсан л байх хэвээр та. Энүүгээр, энүүгээр. Энэ шүү дээ. Энэ ээ. Энд чи торч ингэж тавьсан гэдэг юм болж. Хаанага чи? За. Айн доор ухаж явлаа. Хөөе, гадаа бороо орч шít. Яг цастай байна. Оо. Хаа, зэлэр. Яа, чат. Бүе, жижигэн зомби. Бүе, би амлахгүй нөө. За, за, за. Энэ айрнууд авчих. Чи авцсан юм уу гэдэг нь? Авчих шít. Хит эсэ. 12 гэж шít. Үсрэл. За, за, дэси гарэ гарэ. Чи яаж бус юм? Үсэрч бус. Усруу юу? За шууд кобстонод хайтай ши гараа. Ой энэ юг авахгүй бол бамбайг авахгүй бол. Аа энэ торч ин тийм. Яг миний дүүгээр тавиад гараа явчих. Хажуугаар нь явахгүй гэж. Би мохоо санаатай гэж болохгүй шүү дээ. Аа чамаас дээрх санаатай байх шиг байна. Яс. Чи тэр яалаа хүний даймондыг булгаалаа шүү дээ. Юу дээ дээр юм чи. Тэгээ одоо мэдэн бодлоод ээж ирнэ гэж. Нүү дээр юм чи. Хамт байгаа ч юм уу. Нэх гэсэн байхгүй зү. Аа селэрүүд. Зай за одоо маргааш өглөө болохыг хүлээх юм байна да. Би нэг бүк хийгээс. Бүк хийгээд. Чамд юу байгаа мó? Үйл байгаа мó? Наа доктор ч юм байхгүй. Байхгүй шин. Яд оо 9 ширх юу л байна да. Ядчихад энэ чеснийх нь хийсэн. Иргэн тойронд одоо мог байгаа л унтаж байна. Жохон тийшээ тийшээ барьчихгүй. Тэгээд унтчих болно шин. Нэлээ би барь. Нада мод хэрэгтэй юм л тоглоно. Ч юм мод байна уу? Ой, үхэж тал дарааж. Чи унтсан шүү доошо. Эфк хийж ийн үгүй. Яаж бар үсэ. Судлаа шт. Тэгээ зин честиг томруул я арай. Эний юм уу та бүгд тийм шв чи. Чага та ороод ичих. За байж. Чагас хаан тахгүй. Энийг дахиад жоохон том босгохоос. Хин ийм хаан барьдаг байна. Төгсөл ганцхан ийм хаан барьж чадна ш. Мангар жижиг. Надаас өвхийн чадахгүй. Муулж ах чи өөрийгөө сайдаадах гэдэг чи. За. Орон шин тавьчлаа. Өөр хинтч тийм ч. За би унтлаа.
Гэвтээ чи. Хөөш ээ, гүтлэг минь. Үй, наа юм штт. Юу хийгээд байгаа юм бэ? Уу хурдан өглөө болгооч яа, сууга. Чааг алхаас минь өмнө хурдан өглөө болохоор. Намаг яана. Хурдлоо. Гүтлэг минь алдчих шүү. Наатаа зүгээр орхиж штэ наасан тийг маргааш өглөө гэд. Чи заавал одоо айрнаар яах гэдэг ийм олон фурн центр хийж яах гэдэг юм бэ? Хөөе. Ийш юм бидээ. Хурлаа чи. Юу хийх гээд байгаа? Тэр нэг гол яхт нь. Колоо. Аа. Чаа бас та өөр жийснээс аа. Наа чи миний ор штэ. Угаасаа өглөө. Холдос миний ор дэрс хол. Хөө сэлэмтэйг онцч амар сүртэ харагдаж штэ. За за за. Одоо яах вэ? Маа нэрдэж чи би кав болохоор явлаа. Үй. Намаа харагчлаа шүү. Тэгээ яах хэстэй юм би. Оо нэр юу хэрэгтэй шүү дээ. Энд чинь нэг дэвлээ хийе. Нам би чи наач хийх юм. Ингэ ч хийдэг байх. Юугаа өгч, обсидиан өгч. Миний арт тайчих. За энэ чинь дэвл бэлэн болсон шүү. Юма энэчлсэн зэрэг үү? Миний баг өмд энэ төр яалаа. За за би энэ чинь тэл. Лапсан. Лапс. Энэ айрнотороо би нэг тэгэхээр легикс хийч. Бүтс. Хэлмэт. Миний энэ хэлмэт энэ төр хог болцоо. Бүгд юм биш. Protection 1. Projectile protection. За за энэ баг дээр юм байна. Protection 1. Protection 1. Protection 1. За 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 за. Одоо сэлбэндээ энэ чинь тэгэл. А юу юм бэ нэ? Pickaxe дээр чит. FC2. Sharpness 1. За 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 за. Болоор болоо. Diamond энэ chest-д хийчихлээ шүү. Би үхэр болохоор явлаа. Энэ айд үхэр байсан уу? Оо энэ юундаа энжин тийж болд юм болов уу? Энэ болохгүй юм даа шилдэндээ. Чам сайд л байхгүй юу? Сайд жоогаа. Оо энэ зөндөө болов үхэр. Чи наа нэг үхрийн юу шиг хашаа шиг юм яагаад үгүй мод байхгүй мод авчаа штэ хоёр үхрэх ах дангалттай штэ эсвэл дахиад авчрах уу тэгэд авчирсан дээр аха тий хоёр ах бол нөгөө наадчихсан л хэсэгч штэ нэг газар оо энэ үхрнүүдийг алах газар л яваад Яг энэ ажиллаач дээ. За. Заавал юугаар хийчих яах. Дараа нь модор солицож олно шүү дээ, тий. Бити үхрнүүдийг алаараа зөөе. Алах хэрэггүй шүү дээ. Аа, мод хэрэгтэй юм байна. Эндээс мод авчихаас. Нилээ их мод хэрэгтэй байсан. Шил. Өч энэ дараа инчент хийсэн юм уу? Инчент хийж яах. Хурдан шүү дээ. Эпенси нэгтэй болгочихвш. Зүгээр даймонд пик хийчихлээ. Пикер яах гэдэг юм? Биш пик нэгс.
Axer яах вэ? Diamond Axer хэрэггүй бай. Битий Diamond үрэх гэдэг. Амар хэрэгтэй. Тэнхтэй таараа. Enchant хийгээд тахчаа. Enchant чи үрээд тах юм байхгүй шүү дээ. Битий Diamond үрээрээ. Оо, сайлаа. Эпис хийдээ. Ха? Дөрөв. Хатлаа яриад тах. Хизэч хизэч юм эпис дөрөв үрэхтэй юм. Нэг левлийн энэ чинь таблет тийм гарахгүй шүү дээ. Годлоо ярь нэг дараш. Инээс айлам онд шүү дээ. Түгэж хэлчихв шин чи. Мэдэн шүү дээ би. Намаа. Энд чи ок үз шүү дээ. Дарк ок үз тахгүй. Ок үз л ок үз шүү дээ. Яагаад байгаа бэ? Оо годлоо. Тогсон шүү. Юу. Түү түү чи залаа. Ой. Зас ингэж хийдгүй л үү? Би буруу үе гэдэг юм болов уу? Oh my god. Яаж хийдэг үү? Энэ хоёр өөр модор хийж болох байсан биз дээ. Pensic, Pens, Occupens гэв нү. Pensic. Аа. Болно, болно. Болохгүй байна аа. Би үзчихлээ. Чийл буруу их. Үгүй ээ, болохгүй. Үзцэн гэдэг чи чи чадсан. Сэнэн бацаа нүгүй юу? Чөөр хийгээд үзэхгүй юу? Энэ шал өөр пенсэттэй болсон байна уу? Нэг чинь Dark Oak Fins гэсэн. Угасаалт хийсэн шүү дээ. Асуулаад баг. Тийм бэж. Чөөр хийгээд үзтгэл хоёр өөр модор хийж болохгүй байх. Угасаа болохгүй шүү дээ. Чи тэг юу асуулаад баг. Хэлгийч. Зөв цаан чин дэрэл дуграч зархи чин дэрэлтэй гэсэн. Асуулаад. Энэ өхөрнөт чи харин хурдан реакцтай болсон ба шьд. Гэс харж шьд энэ вид энэ төрлөө. Зас тэнд нэг хоёр өхөр багш шиг байсан. Тэгээ энэ өөр амар хурдан реакцтай болчих. Яа юм уу яач. Ой. Атахан дома тангалттай байна. Тийм бэлгэт. Үгүй юм болж байна. За, хоёр байх тангалттай шүү дээ. Би тэндээс нэг бон авчгаад нэг хэд үржүүлээд хэрэг. Шин босс гарч ирсэн гэсэн тэр боссыг харчих юм байна. Савэц бон хэрэгтэй. Гахаач чи лоон гардаг.
Манай дээр бүр ядаргаатай дэрэл ажиллалаад байгаа. Хараа тогшчих. Манай дээтлээ хэл тогшчих шиг. Хар дугарчлын тогшиж байгаа. Чи сонсоог болох гэхтээ. За за ингээд энэ вебсайтаа дуусгахыг заадсаа. Дараагийн вебсайтаар уулзлаа. Түр баяр таа.